За хай гайз, тэгээд өнөөдөр бичлэг дээр та хэдэд бүр амар яамж юм бичлэг бүлдсэн байгаа. Тэгээд бичлэгийг дуустал үзээр хамтдаа сүмсдө бүгд маш хөөрлөө. Лайкийг дарцгаагаараа. Thank you guys. Бичлэгийг дарцгаа. Pet Cemetery 2019 хэр амар вэ? Oh shit, aim shin кино. Okay, okay, let's go. Aim shin кино. За, aim shin зохиолуудаараа алдартай домогт зохиолч Stephen King-ийн тухай мэддэггүй хүн бол бүр үнэхээр л баг байхгүй байх гэж би бодож байна. Тэгээд миний тухгүй суугаад байна да. 19 оны Pet Cemetery буюу одоо Тижээвэр амьтдын оршуулгын газар гэж кино бол яг л Stephen King-ийн зохиолуудаас сэдвлэгдэж хэвгдсэн өчтөчнөө кино. Үнэ амар кино хаа. 1990 онд бас л Stephen King-ийн эд зохиолоос сэдвлсэн кино нь гарч ирсэн ч гэсэн сүүлд 2017 онд дахиж нэг adaptation нь хийгдээд бүр дэлхийн даяар 700 сая долларын орлоготой ажиллаж Юу л бүр яг орлого чиглэлтгүй те ер нь амар амжилттай сайн кино болсон шүү дээ те Pet Cemetery бол бүр яг л тэр трендийн дагах маягтайгаар итээс 2 жилийн дараа нээлттэй хийсэн л кино байгаан. Гэтэ 2017 оны ит бол яг үнэндээ 90 оны киноноос шал өөр юмнууд айгүй олонтой тийм нэг л зохиолыг дахиж яг адилханар хий гэж бодлгүйгээр зөрөгтэй өөрчлөлтүүдийг хийгээд явцсан. Айгүй зөрөгтэй адаптейшн байсан шүү дээ те. Хамгийн наад захын жишээ л гэхэд Pennywise-ийн дүрийнхэн дизайныг бүр цоо шинээр өөрчлөлт шал өөр дизайнтай болгоод өөрчилсөн баг жишээ нэ тэ. Тэгээ тэр нь ч амжилттай болоод одоо бол хүмүүс Pennywise гэхээр энэ Bill Skarsgård-ын л Pennywise-ыг сандаг болохоос биш. Tim Curry-ийн хуучны Pennywise-ыг барал мэдэхгүй хүмүүс айгүй олон байгаа. Харин эсэргээрээ энэ 19 оны Pet Cemetery болохороо жоохон зориггүй гэж хэлж болохоор Stephen King-ийн зохиолоос ч тэр хуучны киноноос ч тэр бараг л бүр юуг нь ч өөрчлөөгүй, нэмж сайжруулээ, энэ киногоо илүү онцгой болгоё гэж эрсдэл хүлээгээгүй, маш зориг гүүл адаптейшн байгаад байгаа. Тэгэхээр хэрвээ чи яг энэ зохиолынхын тухай жоохон мэддэг, эсвэл тэр хуучны киног нь үзчихсэн хүн байх юм бол энэ шинэ кинон дээрээс нь баг шин юм юу ч олж үзэхгүй л гэсэн үг. Гэхдээ Stephen King ах маань болохоор энэ киног үзчихэд өөрийнх нь зохиолоос сэдвлэгдэж хийгдсэн кинонуудаас хамгийн ихээр өөрийг нь айлгаж чадсан кино гэж айгүй өндөрөөр үнэлсэн юм байлээ. Тэгэхээр одоо Stephen King ахт маань таалагдчихвэл бусад хүмүүст яг юу гэж санагдах нь бас яг үнэндээ нэх хамаагүй л байлгүй дээ гэж настай. Тиймэн дүүгэрш байлаа энэ зүт бэтэ бэчиний тэр тул булам төрх хаасан чин мас уурн галзуурхад ганц гуруу номор чин нугур чин нуруу чин төгс эй бэт бич зургч эн төгс чамд хэл хөөс мөр мөр шүлэх Эжил том охин Эли баг хүү гейж хэмэх гişүдэс бүрдэх гэр бүлийн зураглаар эхэлж байгаа. Шинэ байшин, шинэ хот, шинэ амьдрал энтертэй манай хэд айгүй хурдан дасаад маш амжилттайгаар л төвхөн жогоо. Гэхдээ угаасаа л аим шин кинон дээр шинээр нүүж орж байгаа байшин бол ноогүй байна гэж байхгүй шүү дээ. Эрсэн өдрөө Эли нэг тийм янз бүрийн амьтдын маск зүүцэн хүүхдүүд нохооны цогцсыг зөөгөөд явж байгааг олж ангуудаа дараа нээжээсээ нууцаар нэр амир юм шиг нарч ирсэн газар руу сонирхлоод агаад яваад очиход Pet Cemetery гэд ер нь яг л тэ тижээвэр амьтдын оршуулгын газар л байдгийн бодлогоо жаад гэж нэг хурш айлынхаа өвгөн тэнд нэрэд эндхийн төөрхөд их амархан газар шүү чи ганцаараа битгий хамаагүй ийш тийшээ яваарэ гэж анхааруулдаг жаад өвөө мэн гэртээ ганцаархан амьдэрдэг жоохон ганцаард мөл өгөөч гэсэн ер нь бол айгүй хөөхөн мөрөөрөө сэтгэлээрээ айгүй тийм дулаахан нэрхтэй хөөхөө тэгээд Lewis Rachel хоёртай танилцаад айгүй хурдан дотносчдгийг за тэгээ яг тэр шүнэн хэдүүлээ Rachel-ийг мэдэж авдаг нь Rachel-ийг баг байхад нь төрсөн их чинь нэг тийм ямар өвчнөтэй гэхиймтэй ясмас нь гоцоогоод гараад ирцэн тэгснээ ерөөсөө байнгын л хэвтэрт байдаг ер нь зүгээр би насар муудсан эмэгтэй байсан юм бэлээ дээрэс нь бас удахгүй чи над шиг ингээд хэвтэрт орон энтергээд Rachel-тэй айгүй муухай харьцдаг. Сайн босоод ирсэн. Асар том баг насныхын траумаал хүн байсан юм бэлээ. Тэгээ Rachel хэсэг ээж аваагаа Oh my god. оруулж өгөөсөө айгаад шууд нэг тийм мини лифт маягийн ямар эрсдэлтэй гэдгийг мэдсээр байж хоолыг нь явуулаад байдаг байсан байгаа. Данч тэгээд нэг л өдөр их чин тэр лифтэн дотор нь сууж тэрнтэйгээ унж орж ирээд амаалдсан юм бэлээ. Тэгээд ихчээсээ айдаг трауман дээрээ нэмээд бас би ингээд ихчээгээ алсаа гэж өөрийгөө буруутгадаг драматай болцсон л болж тарж байгаа. За Лүүс болохоор энэ чиглэлтэй. Тэгээд нүүснэхээ дараа тэндхийнхээ нэг их сургуулийн эмнэлэгт шинэхэн ажилдаа ороод дүнгүж ажлынх нь эхний өдөр болж хахад оюутны байрнаас гарч явж хагаад машинд дайруулад бүр тарих энтрэн толгооноос гарч иртлээ эрэмдэглэгдсэн. Манай хүн дээр хүргэгдэж ирээд яалтчгүй Лүүс амийн авар чаддаггүй. Тэгээ хамгийн эвгүй нь тэр оюутны амьсгал хураасныхаа дараа гинтл босч ирээд суудсан Лүүсийг нэрээр нь дуудсанаа хязгаар гэдэг зүйлийг эвдэж хизээч болдоггүй юм шүү гэдвэж идэг.
Гэтэ мэдээж тэрэн зүгээр хий юм бол гарсан байгаа юм л та. Тим юм арчаад яаж ламаа намглаа. Ингээ бодохоор эмчлэр бүр аим хэцүү бол. Тарсныхан дараач бодогдоод сүултээ за бүр тэр залуу нь зүудэнд нь орж ирсэнэ. Гэрээсэн дагуулж гараад өнөөх оршуулгын газар руу аваачаад наа зогс. Газар гашуун байна гэж цочогоо сэрэчдгийн. Жоч би чаа ааландаа авста. Сэрснийхэн дараа дахиад нэг Жоч би чаа ааландаа за. Сони байдг нь хөл нь ягаад ч юм бүр ингээд амар шавхаа болоод цаа. Би энэ пста унжаахт нь би бүр амар зочоогоод би рил хийнэ за пста. Би энээс өршөөг аван зөө харж агараа пста. Би бүр амар өршөөг авнаа. Гарцсан л байдгийн гадуур алхацсан юм шиг те. Өдөр нь жаад өгөөгөөс тэр хоёр чивчээ зүгхгүй байна юм уу гэд асуусан чинь ер нь бол Льюис анх энэ газрыг авахдаа нэгсэн анхаарахгүй болохоос биш. Яг тэдний өмчн нь бол бүр айгүй том л юм байл. Йоо яаж яа амар төвлөрцөн үдчихэва гээл. Тийм тэгээд тэр оршуулгын газар тэгээд цаашаага айгүй хоол зайтай газар гэд бүгдээрэл тэдний өмчөө гэсэн үг. Яг тэрийг мэдсэн үлдэн бас л тэдний гэр бүлийн гişүн гэж хэлж болохоор чорч гэж муурна машинд дайруулад үхсэн байдгийг. Айгүй хайртай муурлохоор охиндоо цогцсыг харуулахгүй яжгаад оршуулчихъя гэд оройн жад өвөтэй хамт өнөөх оршуулгын газар руугаа очиод чорчийг яг оршуулах гэсэн ч гэсэн жад өвөө за хоёула энд биш арай өөр газар оршуулъя гэд бүүнл мод интер тавж дагуулж явж явжгаад за энд болчихаа гэд нэг газар зааж өгдөг. А тэгээ бас нэрэ жад өвөгийн хамгийн дуртай ундаа нь Mountain Dew юм бэлээ. За тэр тэгэлгээ 6 сарын тэр тэнд булхаас яг ямар ялгаатай юм бэ энэ газар болох нь гэсэн чинь тодорхой тоймтой хариулт өгчихгүй зүгээр наа оршуулаа. Энэ өвөө эвгүй гэдээ дагчаа. За тэгээд маргааш нь энэ өвөө эвгүй шүү гэсэн асуурсан тухай хэлэхэд үгүй ээ чорч амьд байгаа штэ аваа өчтөр шин миний өрөөнд ороод ирсэн штэ тэнд байна гэд шүүгэр үгээ заасан чинь нэрэл муурн яг чорч гэсэн нэртэй хүзүүч энтертэйгээ амьд болоод буцаад хүрээд ирсэн байдгийн. Лүс шууд жаад өвөгийнд очиод муурн буцаад ирсэн тухайга хэлэхэд угаасаа л за тэгээд жаад өвөө тайлбарлах шаардлагагүйгээр л тэр оршуулгын газар нь оршуулсан юмнууд ам ороод буцаад ирдэг юм байна гэдгийг Лүс ойлгочихлоо гаш та тий. Гэтэ за мэдээж тэр ам ороод буцаад ирсэн муурн яг жинхэнэ муур шиг нь биш байхын тодорхой л доо. Бүр амар муухай ширүүн үстэй тэгснээ бас амар муухай ааштай ирсэн өдрөө л шууд ээлгийн гар марыг зүсээд оройн яг Лүс Рэйчел хоёрыг унтахгай байжсэн чинь орных нь хөл дээр шууд зууцсан сууж иж мууж байгаад тий. Уг нь бол тэдний чорч юм заwaan гудамжны муур биш байхгүй юу? Айгу зөөлөн ааштай муур байсан. Тэгээд улмаар за үнэхээр л энэ муурыг үргэлж шлүүлээ тэжээх юм бол хүүхдүүдэд маань ч аюул учрах магадлалтай байна гэж шийд. Өөр байгаад байгаа ч гэсэн стейл. Оо магадгүй шүү. Тийм байх потенциалтай шүү бас. Алах зориг нь хүрдэггүй юм. Тэгээ за зүгээр төөрүүлээ тайчих дөө. Гэрээсээ нилээн хол газар аваачаа тавиа явуулчдаг. Маргааш нь ээлгийн 9 насны төрсөн өдөрч болж таарад. Төрсөн өдөр нь айгуу гоё аз жаргалтай үргэлжилжсэн ч нүгдүш тоглож байх үедээ ээлийн машин зам дагуу гэрээ болоод буцаад ирж байгаа чорчиг олж харж байгаа нь. Угасаал Эли чөрчд бүр амар хайртай байсан болохоор шууд л яваад очиж байгаа штэ. За энэ муур сэвтээ дээ guys. No way guys. Yo nice. Oh you. Actually it's not nice. Oh it's really bad. Brother. Та нар одоо юу болох ч байгааг мэдэж нүг guys. Та нар юу болох гэж байгааг мэдэж байна уу? Guys. Энэ охиныг аав нь нөгөө газараа очиод оршуулах гэж байна guys. That's exactly what the fuck is happening guys. Тим юм болох чинь киноны зохиолыг кино би юу н кино үзэхээс өмнө киног ойлгочтой штэ guys. Одоо охиноо болно guys. Охид нь бүр амар эвгүй гай болж гарч ирээд энэ гэр бүлийг самраад бүгдөө үхэд дуусах юм байна guys. Жижи. За тийм мэдээж охиных нь нөхөл тэдний гэрийнхэнд асар хүнээр тусгаа. Окей, гёрно. Үзнэ. Энд байгаа тэ. Сэтгэл санаа нь улмал хэцүүдэх шинжтэй байсан болохоор сүлдээ Рэйчелд гейжиг дагуулад ээж аваанд очиж хэд хоног байхаар болдог. Гэтэ нэг гол юм гэвэл Льюис ганцаараа гэртээ үлдээд хідэ ажлаа зохицуулчаад араас нь очихоор болж байгаа. Мэдээж Льюис ажлынхаа төлөө л ганцаархнаа гэртээ үлдсэн биш гэдэг нь бол асар тодорхой байгаах. Тэрийг ч жаад өгөө гадралцсан би чамд анханасаа тэр газрыг харуулах хэрэггүй л байж гээд өмнө нь өөрийнхөө нохоог тэнд оршуулж байсан тухайгаа ярьдаг. Тэ нохоо нь буцаж амилж ирчээд эхнэрийг нь хүртэл алах гэж оролдож л байсан байлээ. А бүр угаасаа нохоо нь жоохон хүмүүжил муутай догшин нохоо байсан болохоор оршуулгад амлахтай за
нь өөрчлөгдөцдөг гэж ойлгоогүй юм бэлээ. Тэгэл те тэдний муур нь маш зөөлөн хөөрхөн ааштай муур байсан болохоор амьлаад ирэхдээ бүр догшин болчт юм шүү. Магадгүй л гэж бодсон байгаа. Энэ маягаар манай хоёр янз бүрийн юм ярьж ууд суужгаад за тэгээд ойлгомжтой. Люис жад өвөөг унтсныхан дараа Элиг оршуулсан газар руугаа явж очоод цогцсыг ухаж гарангуудаа. Brother that's a wrong decision. Газар руу явдаг. Тэгээ замд нь нөгөө нэг машинд дайруулсан оюутны сүнс хэдий дуудаа гарч ирээд хэрэггүй ээ гэж сануулад ахад Люис бол угаасаа л бүр мөсөн шийдсэн л байгаа юм л да. Wrong fucking decision my friend. Now you're fucked up. Now he's fucked up. He's totally fucked up guys. Гэр бүлэрээ fucked up. Бүр бүгд fucked up ээ. Чич. Йоо, хэлээ үстэй. За ингээд Эли буцаад хүрээд ирж байгаа. Гэхдээ мэдээж Эли гэхэд жоохон оо жоохон ч биш бүр нэлээ хэцүү ийм үхмэл арьс, үхмэл царайтай, сам эвдэл чатхууц муухай ширүүн ширэлдсэн үстэй. Тэгснээ бүр толгой нэг ийм төмрөөр хадаад хайцсан, төмрөөр хадаад ойцсон ийм оёостой энэ төр зүгээр л ер нь шал эвгүй угаас дээ. Юу оёос гараад ирв. Гэхдээ л бүр үнэхээр л ийм амар сэтгэл сэртгэлгмээр эвгүй байгаад ахтан л огноо сансан сэтгэлээрээ тэр болгоны нүүл тоогоод л оронд нь оруулж байгаа нь ядчихл маргааш өглөө сэрснэ. Нүл шавар болсон даашинцтайгаа зочны өрөөний хамгийн юмнуудыг цохиж унгаж мунгаагаад ядчихл Рэйчел нэг л юм биш байгаагаа мэдрээд гээжийг дагуулад харьжээдэг байхгүй. Харих замдаа Люисийг утсаа авах гээд хахаар нь жаад өөрөө яриад та манай хүн дээр очиод нэг шалгаатгаач нэг л муу сонирхох юм аа гэхтэн жаад өөрөө яваад очихт нь Люис угаасаа хаалгаар ихгүй штэ зөв зүгээр байгаа гэлээ штэ. Тэгэл гарын хараал шууд шороо мороо болоод заваарцсан байгаагаас нь яасны шууд л ойлгочихж байгаа нчаадаг уу. Харин хоёрноос нь Элигж олж хараад Эли угаасаа бас жаад өгөөг шууд занчж байгаа. Өвөө минь харьсныхаа дараа муу гараад жарээд хамаг чадлаараа л өөрийгөө хамгаалж өвөө is going to die. Эли хүл рүү нэвт хотоо зоо. Нас барсан ихнэрийн дүр тавирж янз бүрийн аимшигтай аимшигтай юм ярьж хагаад за тэгээд эцэст нь алж байгаа. Тэгээ энэ үеэр нь хөвөрдөм уу бас энийг эртээ ирдсэн ашгүй чимэн зүгээр байна гэж хөвөрдөм уу тэрж авсныхаа дараа Люисийн гарын цус за гэр бүл жижиг гайс гэр бүл is gone gone байгааг яалтчгүй л анзаарчч л байгаа юм л да. Бодлого Эли өөрийн биеэр буцаж ирэнгүүтээ уг нь ээжээ гэд тэрдгийг гэдэг угасаал энэ Эли бол жинхэнэ Эли биш штэ те Рэйчел ямар хариул гарах ёстойгоо мэдэхгүй байгаа тэрчж чадахгүй те. Тэгээ тийм болохоор Рэйчел Элитэй юуруусо харьцалгүйгээр шууд л дээд давхрын өрөөндө гейжтэй амд орж дотроос нь түгжээ суудгийн гэр бүл is gone gone it's over guys. Oh my god, их чихээ дүрд орцсон. Ээжийнхээ трамагаар өөрийг нь алгач чинь. Их чинь одоо их чинь болж хөврэ гараад ирэн штэ. Of course man. Oh yo, that was дүүдний нэстэл боо юм болж явах үеэр нь Люис жад өвөөг шалгах гээд гэрт нь ирсэн байгаа. Гэтэ угаасаа жад өвөө алуулсан штэ, тэ? Улмаар буцаад гэрлүүгээ ирэхэд нь Рэйчел Элигээс гейж шиг хамгаалаад цонхоор Люис руу шидэд өгчдөг. Даач өөрөө гарч амжилгүй хутгалаад, хутгалчаад Эли бас айгүй эвгүй. Чи их чигээ тэр үед хурдхан шил үхээд өгөөсэй гэж боддог байсан биз дээ. Гэтэ бас зүгээр л алчихгүй бас трамаг нь хөндөж emotional damage-ээр баахан зодож зодож байгаа. Тэгээ бүр дараа л алдгийн. Энэ үеэр нь Люис гейжийг машиндаа суулгаж төгжөнгүүтээ Рэйчлийг аврах гээд буцаад орохдоо өөрөө цохиулаад ухаан алдаатгалгүй яах вэ? Тэгээ сэрэнгүүтээ шууд л family is gone gone. Даанч тэгээд Эли айл хизээний Рэйчлийн цогцсыг болцсон л байгаа юм л да. Боон ноцолдож ноцолдож яг Элиг алах шахтагч гисэн угаасаа Рэйчел амлаад буцаад босоод ирцэн араас нь юм зоогоод алчдаг. Fuck man. За тэгээ кино маань энэ дөрөд өндөрлж гин. Тэгээ энэ хүү кино маань кредит хэсгийн оролгоогаар тоолох юм бол 1 цаг 36 минутын урттай кино байсан. Тэгээ миний тооснор бол яг 14 зөчөөдөг хэсэг байлаа. Тэгэхээр хэрвээ та энэ Pet Cemetery 2019 Pet Cemetery киног үзэж байгаа бол дунджаар 685 минутанд нэг удаа зөчих нэ. За тийм байна. Тэгээ өнөөдрийн өмчлөгийн дөрөд өндөрлж гин. Одоо өөр юу ч ярих үтэй. Тэгээд дараачихаа бичлэг ирээдүүлээ. Уугасаа тун удахгүй уулзна. Хайртай шүү за. За сайхан байна. Гой зү зүдлэр. Дараа ч хамшлаг болцгоо. Бай бай. Шаш. Аа, мохо кино ярд. Йоо, за тийм бичлэгийг дуустал үзсэн та бүхэнд бүгд маш их баярлалаа. Сэтгэлээ үлдээгээд лайка дараарай. Энэ энэ жил бүгдөө 100k subscribe хүргэж байгаа болохоор бүгдөө subscribe дараарай. Маш их баярлалаа. Thank you guys. 1 2 1
Yes! Man, that's the shot. God, time, ladies.